За сайн байцгаана уу? Аа та бүхэндээ мэдээж одоо энэ нөө YouTube-аар гарч байгаа учраас хизээ үзчих юм итгэхгүй шүнж үзчих болно, өглөө үзчих болно, өдөрч үзчих болно тий. За тэгээд тий. Хаач бас үзчих болох. Тий, хаач үзчих болно. Метронд үзчих болно. Нойлд үзчих болно. Юунд да? Нойл. Чи нойлтыг үзс юм уу гэх. Наад зах нь үзэх зүгээр тий. Аль айлах юм бэ? За яг. Ямар цай бэ таамаа. Ийм том падер үзэж та нар нойлд айлж байгаа гоё шүү дээ. Ингэж байгаа сайн үзэн шүү дээ. Энэ гоё падер үзтээ. Тийм байх. Samsung-ийн ба заах дараа гайх болээ. За ёо. За ингэж хайтай нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар үгэр эхэлжээ. А маань нэвтрүүлгийн тийм хөтлөгч энэ гэж байдгүй шүү дээ. Ер нь бол ер нь хөтлөгч юм уу? А бишээ. А тэр чинь бишээ. А золоо ханад төрцөн гээд харамсалтай нэрч чадсан. Өгтөө одоо яг та гурлаа нэгэд хэрцээм ч одоо буу халаа дуусах. Энэ бол агу киви амтлагийн толгойлогч. Одоо амтлаг гой жимс. Одоо Ока буюу Улан баяр ирсэн байна. За тийм цаана манай шаа ирсэн байна. Алтан шараа гэж энэ сайхан залуу та бүгд мэдчихэж байгаа. А бид нар бол чин сэтгэлээсээ гоё. Яваа л гоё фан ярилцсан те. Окэний 50-аад оны нэг тийм Америкийн нэг хүүхнүүд байдсан шүү дээ. Нөгөө совдын иргэн мэрэг дээр гардаг хүүхнүүд байсан. Сойлогч мэлгч. Яг тэдний шиг харагдаад их юм. Маш их баярлаа. Тэгээд ямар ч хэлсэн энийг танаа нэвтрүүлэгт зориулж өмссөн. Аа авсан бол биш дээ. Авсан бишээ. Зүгээр өмссөн. Урд нь зөндөө өмсчихсэн. Ер нь хоёр удаа л өмссөн. Аа гоё зург нэдэм. Гой балаач. За чиний замц гой. Усан зэрэг гой замц. Гой шагаа наач та гой. Яагаад өөрөө бас энэ бас дээр дөхөө очихны гоё ямар шашаа өөрөө хийчихэд байна. Би өөрөө ч мэддэг бас ингээд нэг тийм нэг юм бодоод авцсан байна. Аа яг би нөгөө эртний номтой юм болохоор те хаста ингээд нэг профессор маркаа. Энэ бас яг 50-аад оны өнгөртэй. Яг ийм цэнхэр. Өнгө нь тийм шүү. Бас нэг энэ одоо юм сурагч замцны гадуур нөгөө замц гадуур өмсөх мод ч тийм шүү. Тэгээд зангаа Төний тахан цаагаараа. Аа нөх хоттой. Окей би чанаас ингээд хаардал асууя гэж бодож ирсэн юм л да. Ер нь би чам ингээд дуулаад, телевигээр хаал, клипэн тэр нь үзэл. Энэ гайгүй хүндээ гэж бодоол те. Гэл бодожсэн. Би ер нь чам таалагддаг болов. Ирүүнийх. Яста тэр талар бодож байгаа юм. Чи одоо нэг жоохон бодож байгаа дараа нь хариулт. Яа, хөөхийн инээд юм байшаа. Оо, за баярлалаа. Хаач болоод өмнө нь болоод яаж хоёр очирж байгаагүй шүү дээ. Уулч муулз янз бүрийн юм дээр бол бас мэдээж урамтай. Би FM-и юуар нэг киви амтлагийн CD тараагаад явж байхад урд нь бол FM-ээр хоолойгийн зөндөө сонсдог байсан. Тэгээд хоёр орны бидний хитэн давхар төлөө бид нар орж яхад ямар ч хэсэн юм бай. Ингээ CD-гээ өгс юм өгс юм гэсэн чинь ямар ч хэсэн мендийн зөрөө мөрөө байдг юм гээд аягүй загнуулж яхад Ясаа мөр тийм нэг төглөө юм уу та хийж байх ахнар байдаг шүү. Мундаг аа. Би юм хийж ахнар байд юм аа ингээд нэг одоо үг хэлээр ингээд те ингээд идэл нэг тийм ах байна да гэж тэгчихсэн чинь төд хөдөлгөө өннөө гэдэг ток шавар энэ ээ. Харалтгүй хүн байдаг шүү. Би бодож байсан яг мөн байж гэж. Би их зөө үлсэн байж гэж. Даунтай тажгүй шахаа тажгүй. Оо тажгаас ахаа өнөөдөр харин бас энэ Эмбагийнхаа нэвтрүүлгээр бас аарна. Би ч зөндөө үзэн л дээ. Баярлалаа. Өмнө нэвтрүүлгүүд энэ нэг өмнө царчматаа өдр яаж ирсэн юм. Их гоо таалагддаг. Баярлалаа. Өнөр үл тээ. Залуучуудгаа чөлөөтэйгоо ингээл ярилцаал тийм ээ. Өнөөдөр чинь одоо хамаа намаагаа инээлтэй л. Сайхан бас чөлөөтэй сайхан инээл юм баригдахгүй. Тийш үү. Тэр таахж байгаа шүү. Тэгэл үзэж байгаа хүмүүс нь гоё тэр хүнд хэлдэг бүх юм мартаал тий. Энэ гоо яаж ийж ингээл. Нэг ингээд. Тийш үү ингээл ихтэй л ингээл хэлж байгаа шүү. За би зөөр нэг үү сохж байгаа болтоо гэсэн юм баг тий. Таалагддаг шүү. Хадааж гоё шүү гэдгээ бас хэлчихье. Баярлалаа. Сайн жүжигчээ. Бутар байна. Би оогоо нэг видео бий даа. Тэгээд чи өөрийнхөө нэгээр санаас авч яадаг байхгүй. За чи сайн жиж. Энэ шиг нэг. Тэр өөрөө 2008 онд Чингисэн юу 800 жилээ болоод Чингисэн гэнэ уучиргүй хийдлээ шүү дээ. Тэгсэн чи би дараамж жилд ажиллаж байсан чинь Оросоо тэр үед чинь нэг Оросдлыг нь хаангар ингээл баахан дандаа баатрууд я Чингисэн үеийн кино юм нэгэл пороо би хийдэг гэсэн юм байна. Би театр дээр үжилсэн чинь маа театр хайсан чинь Оросоос баахан юу нэг киноч төрлөө пороо баах гэж нэг бүгд дээр батын явцсанараа өмтөрөө гэдэг бид чинь байг өмсдө бэлэн нэг атхан дүмжи явцсан өмсдө. Амар ингээл нөө зүтгэл зургуудыг бол өндөр төвшөө ах би ах химинийг бол асаж байгаа хэдрийг бол ингээл нухцтай хаваал ингээлс өгөхгүй. Бид нэг бүгд очлоод ингээл бас босхнох хийц ингээл би ингээд ирээ зогсон чи нөгөө оператор нэг өмнөх нөгөө авсан хүний хасаж байгаа юм өгчлөө гэд нилээ удаа гэж хад намайг гэж ярьсна. Хо чи юу гэсэн аа гэсэн чи намайг нэг гэсэн. Болцоо. Би дахиад болцоо. Дараагийн. Аа бого банаал явсан. Энэ юм уу шүү дээ төшөө гэдэг. Тэр л одоо авсан. Аа наа гац. Тэр шиг надад яг
шаат бол бүчиг байна. Шаа баг аач гохтой. Дээр үүдээ өнөртөөс айгаа ховор. Манай ангийнх маад орч хичээлээ чаар би нөр юм акси цацдаг ахгүй өөрлөгөө. Пс гал цацаж юм. Манай надад цацаж гэн. Цацнуу цацаагүй. Нэг бөөнөр нэг найзуудаараа нэг ус цацсан тий. Тий бөөнөр адилхан. Бид нэг тавлаа дээр бид найзууд бас бүжгэн бүжгэн 10 ахлах сруулын бүжгэн бүжгэн явахдаа бүгдээрээ нэг ус бөөнөрөө нэг цацчаал тэгээд. Тэр тэгээ хиний ус ахав. Тэр манаа бас нэг найз яваасан. Яг тэр шиг нэг юм цацдаг. Цацдаг бас. Хөтөл. Нэрээ ээж болсон тий. Баяр хүргэе. Баярлаа. Хүүхдээ асраад гэр зураал байна уу? Айгу муха асраал тий. Чи тэгэл гэр зураал байгаа юу? Уран бүтээл хийсэн байх шиг байна тий. CD гаргасан. А ер нь бол уран бүтээл хийсэн. Тэгээ мэдээж бол гэр бүл бол нэг тэргүнд. Гэтэ сайхан бас гэр бүл манадад цаг гаргаад тэгээд ямар ч гэсэн өөрийнхөө шинэ уран бүтээл хийгээд дуусгаад ямар ч гэсэн цонгийнхаа нэлтээ хийсэн. За баяр үгэ. Ока чиний дууг сонсдог хүмүүс олон байдаг болоо чамтай унтий гэж боддог хүмүүс олон байдаг. Тэрийг би яаж хэлж мэдвэ тээ. Би хэлчихв. Хин хүн юу бодоод явж байгааг бол. Би хэлчихв. Тэр нь юу гэж бодож байна? Окей, дээла дуу гаргуулах юмсэ гэж бод. Юу шиг. Би тэр өөртөө айгүй ажиллаж тэр юм. Тэр дуу гаргуулах юмсэ гэж бод. Андраа хэдэж штэ. Ер нь ингээл 70 хэрэг дээр ингээл найз нэвчсэн чи эргэжтэй найз наа бас хажууд нь байл. За юу байна вэ шүү гэсэн. Аа тэгэл. Байжлаандаа гэж хэснэ. Өвч тэр яасан гоё хүмүүс гэж хүш хараагүй хүмүүс байж юм чи нэг дүүдгээд хаягаал харж ирсэн аа. Нүдэнд шивчсэн аа сайхан боллоо гэдэг. Тэгээд төсөөлөл төсөөлөл явчихдаг байна. Тэгээд хүмүүсийн тгийж ярьж байгааг би бол аягүй сонсчихсон. Тэр кофеста, Nescafe Монголын дэлхийн одоо хамгийн анхны найруулдаг кофе шүү дээ. Дэлхийн анхны найруулдаг кофе. Ой. Nescafe гэдэг нь уулзчихаа. Шаачи нэг хүний ярьсан би буруу зүрх ойлгодог тохиолдол байдаг уу? Байна байна. Тэнда хатаараа дээр өөрөөр ойлгочоод дээр явж байх үед дундаас нь замын дундаас нөгөөдгөө олж авдаг. Дэнгүүтээ тэрийг нэг буруу ойлгосноо мэдгэдэггүйгээр яг тэрийг буцааж татж авах гэж байна. Тийм бохоос юм уу дэж. Үнэхээр бүр таг буруу ойлгосон болоо заавч тэрийг буруу ойлголаа гэдэг нь. Аа. Маань яг аа 8 сард над руу ярьдаг байхгүй. Нэг охинтой танилцсан байна л да. Тэсч чи нөгөө охин би мист ормороо гэж хэлсэн байна л да. 8 сар тэгэхээр оо би чам мист оролч гээх хэл нөгөөдөг чинь маа найз л энэ баг мэдхүү энэ бач аюу олон танилтай гал над руу хажууд нь залгаж ийн спикертэнд аа байна энэ ба юу аа нөгөө ингээд оо юмгүүдээ гэх за нэг манай нэг дүү охин байна мист оролцсон ингээд тэгэхгүй байх тэгэхээр би оо тийм үу за одоо мист яаж орд юм бол мист аюу олон тэмцэл байд юм шиг үлээ найз нь асууй да гэх гэж үгүй асуугаадах юм бохгүй чи хаана би одоо яваад чи тэгэл тэгэхээр нөгөө би хоол идэсэн за тамаа чи одоо яваад чи гэх тэгэл нөгөө маа найз нөгөө охин даваалаад даваалаад ирэх юм аа нөгөө охин сочгсон л те тэгэл за манай энэ хамаатны дүү байгаа юм гэж би чинь энэ ч хамаатных биш байхаа бодож байсан те мис дармаар байна гэл тэггүй юу тэгэхээр би бодоол за миси чинь ирхмээ цохоод ирхмээгээс хизээ мистис нь болох юм бол те асуйтаа гэж бодоол тэгэл ирхмээрээ залгасаж ирхмэг утс болдгоо тэгэхээр за би асууж агаад болгоё гэл тэгэл яаж яаж байгаа яс чинь би нэг ирхмээтэй нэг холбогдлоо ярьсаж байгаа бүртгүүлж мүртгүүлэр тэгэл яадаг байхгүй гэл тэгэхээр аа тэг чинь нөгөө төргөө ярихгүй тэгсэн чил за чаа маа найз бүртгүүлсэн гин чи одоо орноо гэл тэгс 10 сард болно аа гэж нэгсэн чи нөгөө төч үг бол 9 сараас л орчмор гоо тэмцээн 10 сар зохиогдно гэж нэгсэн чи ямар тэмцээн гэдэг чи мисийн тэмцээн ч л байхгүй гэл нөгөө охин үг би механик инженерийн сургууль ярьж байна Тэгвэл мэдээ хэршэл хоёр өөр юм ойлгоод яваад ирсэн. Тэнд тохиолдсон юм. Бас мэдээ. Тэр бүр амар буруу ойлгол бүр цааш нь бүр явуулаад ажил дээр болгоод бүр үгүй ажилласан. Бүгэ ажилласан байх. Эвгүй юм болсон юм тий. Тэр нь ихтэй яг мисийн тэмцээнд орохоор хамаатан байсан юм хамаатан. За тэгээ намайг үгүй намайг үзчихээ болохоор чи би одоо үгүйгээ хэлчих юм шиг. Тэгтээ тэр чинь үнэхээр мисэн хэлсэн. Даорн коммент чи тийм тэнийг залуу байна. Тийм бол го хорвол л орохоор л охин сайхан л охин байсан. Яг үнэ би яг чис дэлгэс хэлж байгаа шээ. Дахиад ярих үү одоо. За эмбэ одоо яг жигнэсэ чи хэлсэн юм чи яг жигнэсэ мисэн хэлсэн хэзээгүй юм. Бүтээ жоох ихээр байна гайгүй. Харин тийм. Дордор хидээд ингэ явчихгүй. Тийм. Тэ чи эмбэ арай охин зидарыг асуулт нэг байна. Чи гоё, тат гоё. Чи гоё. Чи гоё. Тэгээд оттаг яаж хийх вэ?
Окей, ингээд ийм өндөр юм байдаг шүү дээ. Тэгэл яг яхаа харахгүй ингээд нэг уул муулан явж байгаа нэг ийм модон дээр гоё жимс өгнө гэж боддоо л дээ. Нэг ихтэй зүрхэнд давхарлаад авдаг шүү дээ. Яг тэгээд давхар болох юм бол чи хамтлагийнхаа хамгийн доор нь орхлоо, дунд нь орхлоо, дээр нь гарахлоо. Би хамгийн дээр нь гарах аа яг л хамгийн түрүүнд тэрийг одоо олж харсан авахыг хүссэн юм чинь би тэрийг аваадах надад ингэж төсөл очиж юм уу тийм хамгийн доор нь хийх орноос намоно орно гэсэн үг одоо бид нэг тэгж ойлгохгүй яг уу тийм хүснээр л ойлгох юм чинь авах гэж байгаа юм аа ямар ч хэсэн нэг хуулаа тийм тэр мэдэр хэмжээ тэгэл хуваалцах ба чи мэдэж байгаа гоё тийм би бас энэ бодос очилаа шүү дээ би хаана орох юм бэ яа чи тийм би хараад тэрхгүй тийм чи бид бүгд мэдэж байгаа чам баяртай яг тооц юм бэ Тэр өөр юм биш тастай юм биш юм байх. Харах холгонда ер нь нэг бодчихсон. Би анх нь соёлын их сургууд жүжигчин болчих санаатай конкурст гал их сургууль руу ордог гэхгүй юу? Тэгээ тэрнээс өмнө бол соёлын их сургууль их чтэр аягүй очдог гэсэн. Тэгэл яг өөрөө яг кино драмын ангид орно гэл ээж аваасаа асууж зөвшөөрөл авахгүйгаар шууд явж очил. Тэгэл хинтээ яаж холбогдохыг мэдэхгүй коридороор ингээл найзтайгаант явж исэн чинь яг шагаагийн ангийн хүүхдүүд нь бүгдээрээ ингээл зогсвол наач яст нэг морь явж ингээд харна ингээл амар дургуй өрөөл тэнийг юм уу таарцгүй өнгөтэй хүүшин аль тэр багш багш нь хаана байдгийг ингээл яг хөрхий яаж бидлгүн тэгээд чи өөр танаа ангийнх ингээ бүгд манайх чи коридороор ер нь тэгээ маазраа л энэ тий тэгж яхад ямар ч гэсэн би шагааг нэг том толгойтой үү Мориуч нэг хоёо ёо мои гэд харин тэр үед нөгөө нэг одоо эсэлт өгч байгаа хүмүүсийг ирэх билж байгаа хүмүүс дээр мори гэдэг морио ойдаг уяач чи өөр морио найдвар байсан тэг би болохоор тэрийг нөгөө шууд утгаар нь гоё мои гэж нэг айгуул өгдөг чинь мөн чи айгуул бигур барыг харцгүйсэн чи буцаа яг энэ ингэ тэр ирж тэгчихсэн нэг тэгээд шагаа чамаг уйсан юм уу гэх шиг уйлаагүй өөр эдний барыг дэчлэн ингэрч танах чинь төгсөх ангил л үе яла. Гэхдээ манах чинь төгс чинь нэг хоёр гэсэн тэрийг би айгүй мартдгүй нэг шагаагийн ард үр ингээд нөө талхигч бэлгүүний ингээд орцсон ингээд мөрнийхээ цаанаас ингээд хараад байгаа ингээд миний чинь ичих бамтах тэгээд нөө бүх юм ингээд зэрэгцээ тэгээд яаж харцсан дуулж эхлэх байсан юм бэ те үг үг кивид яг орхын өмнөх киви гэд байгуулагдааг уу тий хаяг хаврын ахгүй тэрний өмнөх жил нь тэгээд гол нь тэгээд конкурс өгөө тэнцээгүй л те тэгээд хэд та нар морь зоргийг үйсэн болов уу гэнт хандаад бүр өөр ахсан ахгүй тийм ч ер нь энэ тэнд харилцахтай жоох аятай боловчтой хүний ичээлгүй үгүй харин чамаг ичээсэн болмоо чи тэгээд бүр дүмжнэ ягаад бүр одоо киви амтлаг байгуулаад байна за махгүй тийм тэр үед хэн бодчихсан би тэр үед намайг утчих одоо би ямар харагдчих байгаа бол эдгээр юу хүмүүс юм бол хүүхдүүд юм бол яах яах манай суусгын жирэм нэг хавар болохоор нөгөө шинэ хүүхдүүд нөгөө нэг конкурс өгч байгаа хүмүүс тэр үед чи ууян тэгээд бас нэг бас яг нэг 5-10 цаас өөрх юм бас тий болох уу тий одоо нэг би чинь болохоор айлах нь мөнгө төгрөггүйхэн шиг яаж үлдвээ яах өөрөөр зохицуулах гэж тий өөрөөр зохицуулах гэж тий мөнгө яахгүй өөрөөр зохицуулах гэж тий мэ бүгд ойлгож байгаа бид нэр Тэгээ тэгэж анх одоо соёлорлыг тод үлдсэн байх нь шүү дээ. Айгүй тод үлдсэн байд энэ надаа. Яа харах болгоно юм бэ? Дундуур дээр том толгойтой гэдэг. За манахнаас одоо театраас их том юу дэлгэц томтой болсоо тэх байна гэж хаана. Энэ бол бид гэдэг эпих төр гэдэг багийн төрлөө. Та нарын царай болно шүү дээ. 3 дугаар яраадаас 3 дугаар игнэнээс хойш ингээд өргөдөө одоо ингээд хүмүүс тэгэл тайзан дээр ингээд бүрлцээд эхэлнэ. Миний царай болно шүү дээ. Хамгийн хойдлын игнэнээс суулж яах вэ? Групп юм шиг бүрлдэг зүгээр ингээд. Тэгэл байна. Тэсэл нэгийг байгаа л дээ. А бид нэг маш олон залуучууд ч юм уу тэгээ залуу хүмүүс үдчихэж байгаа л та. Найз залуутай, найз бүсгүүтэй эсвэл найз залууг ингээд одоо жишээлбэл ингээд чи бол кивигийн бас л одоо карьертаа хүсэхгүй шүү дээ. Карьертаа дуучин те. Залуучууд хараад клип хийж үдчихэл төрөний нөгөө миний мухай юм бас бодчих л байгаа шүү дээ. Тэрэн залуучууд л те. Тэ одоо нэг яачвал сайхан л байдаг те. Бодчих л байгаа. Ер нь гэдэг ингээд чамдар одоо ингээд очиод залуучууд ингээд үдгэж шүү бол мэдээж эхний удаад бол нэг нүүр өгдөг байх те. Урд нь өдгөхд гэдэг ч юм даа яг л. Тэгэхээр уучлаарай сайн мань мөнгө утасныхаа дугаарыг өгч болохгүй энэ төр гэдэг л.
эхний удаа эхний оролдогоор ер нь яах бол тэр үед ер нь ямар байдаг байсан бэ? Тиймэрхүү үед ер нь бол дандаа л ингээл бамтаал яхаа мэдхгүй зүгээр л ингээл орхиол ингээл дивч дуурахгүй л чигээр явчихдаг. Ер нь бол тиймэрхүү жоох ичимхий ер нь бол ичимхий төрлийн хүн л дээ. Тийм үү. Гэж боддیں۔ өөрөө. Ер нь бол 2-3 ингээл оролдоод үдсэн дээр үү те. Одоо чинь ингээл уцаар яраад уучлаараа өөртөө чинь танилцсан энэ төр гэдэг юм уу? SMS бичээл ингээл яхад чи хариу бичихгүй ч юм уу эсвэл би чи над руу битээ бичээд юм бичээд гэхэд тэгэхээр ер нь оролдоод байсан дээр өргөтөө юм. Гэр нь ямар уу ер нь эмхтэй өнөхөө бид зөвлөөч чи гоо чи их нэртэй гоо нэг их баяр дээр надад чи өнөрөө бас бичээд байгаа байж та зөвлөлт өгч байна. Тийм би өөрийгөө ч гэж хэлээгүй л дээ. Зүгээр залууч шүү даа гэж юу? Ер нь юу анлаг их байдаг юм шүү дээ. Тууштай зүтгээд авах гэсэн юм шүү дээ. Ер нь бол зүтгэсэн л дээ шүү. Яг үнэхээр хүсэж байгаа бол тээ. Шон 70 50-с гэдэг үү? 70 50-с гэж яг юу юм бол? Мэдгүй. Өөрөөр ойлгосноороо л. 70 50-с гэж мэдгүй. Одоо энэ хүртэл би бол өөрийнхөө хийж мэддэг, чаддаг, сурсан бүх нэрээ л амжирч байгаа. Тэгэхээр 70 мал юм юу юм бол? Одоо ярьж байна. За яг нэг яаж вэ? Одоо юм байх уу яаж вэ? Би тэр нэгэн асуултуудыг анзаараад байхад юм эмгэгтэй чөдрөөр чиглэсэн асуудал их байх юм тийм баг асуултууд. Окей жаа ярих юм. Манай хоёр тал аа. Окей чи юу? Нөгөө бүр давард баа. Эмгэгтэй үздсэн дээ. А тэгээд хоёрын талууд эрэлтэлсэн. Надаас асуусан. Татаас надаас асууж байгаа юм уу? За асуу. Асуу яа. Аюулгүй. Тэгээд надад 70 50-аас нэг ч юу нэг ил үлдээ. 70 50-с хэмэл байгаа. Эш хоол хэр сайн хийдгүү юу ер нь? Би яг хоолд яг нэг бол хэрэг таарах. Тийм үү. Тэгтээ яг нөгөө ингээ яг юу яалтаа цоогон бодатаа ингээ олоод нь штэ. Манай найзууд ч гэсэн гоо штэ. Яг тиймгүй яг ингээ яг нөгөө үнсэн олоод үнсэн таван байлдаг дэше үнсэн олоод гэж хэлдэ. Ямар таван. Хүмүүс ч манай найзууд ч гэдэг байхгүй ингээл тийм одоо гахаан шарсан юу юм уу одоо ингээл нарийн олоод байдаг штэ нэг ингээд зургатаа нэг гоё ах нар хоол хийдэг штэ. Тиймгүй гэртээ нэг юм юуны гоё шаарлаа марлаа гэдэр гал нэг нарийн нари тийм цаг гаргуул чадахгүй хаа. Тэгээ хүүхдүүдтэй бол бантай чинь яг энгийн энгийн юмнууд бол ингээл. Тэгээ юм энгийн байцсан гоё юм шүү тийм. Энгийн тусмаа би бол яг найзууд ингээд нэг хоол ингээд үндсэн бүх хоолнуудаа хийн. Тэгээ яг хуу тэгээ уламжлал байдлууд энэ төрөл зүгээр шүү дээ. Заавч үү тэгээ нэг нэг хоолроо угалчих гэсэн тийм хоолоор яах юм бэ? Тийм хэцүү хоолоор яах юм бэ? Тийм хэцүү орчинд хийх тийм хоолоор яах юм бэ? Тийм биз дээ. Далаа яраад мөрөө хийж хоол хийж дээ яах юм. Хэцүү очих хоол ихээр айгуу хийждэг. Ай юу та? Одоо тэр хоол чи хэцүү очсон. Яраад Юу чи одоо чи нэг одоо тэ тарга марга одоо янз бүрийн хоолнууд одоо ингээд нууц хоолнууд байна шүү дээ тийм ээ ингээд тарга чи яа ингээд хоолнууд жоо байх юм байна нөгөө юу тэ одоо ингээд хамаагүй гэхдээ энэ хоёр ингээд би зүгээр ингээд авахад энэ хоёр чи юу их л сониулсан гэж өндөргээ яадаг шиг чи юу юу яах яах юм бач юу яах вэ мен юу яах бач хайртай охиндоо ч юм ингээд нэг гурмаар ингээд явж ирсэн чинь нэг амар том булчинтай ч юм уу чамаас амар том өндөр залуу яг хажуугар ч гарсан найз нь ч хажуулаар ч юм уу найз нь ч өдөөл ч юм уу магадгүй бүгдэн дээр ч юм уу анхаачаа ч юм өнгөчүүл чи яах вэ шууд л залдахгүй эсвэл чи яаж нөө их өсвөл амар эвгүй бол тэр нь бас яамар эвгүй зоо яг нүд мүд иймэрхүү нэг хараач бүр нэг үгэлэнгөө өөдөө шууд зөгчгоор тийм нэг баг юмсан байхгүй яг хажуугаар гарах та найз хүн ч үгүй яана яаж гэн дөө ингэнгүүт чи яах вэ жоохон байхад бол ингээд нэг бидний яг үед чинь бол айгүй тийм зодон цохотой гал та хоёр зодол энэ хоёр зодол тэгэл ерөөсө бид нар чинь бол ерөөсө яг л тийм хэцүү орчинд өссөн байхгүй тий тэгээд намайг бол жоохон байхад бол чөтгөр шиг зодолдог л гэдэг байсан одоо бол би бол чөтгөр шиг зохтаад гэл та ер нь найз хүн ч үгүй яах вэ чи зүгтээ ирээ зохтаад гэтээ энэ бол ингэдэж 2-3 хүн ингээд байхад бол жоохон байхад л ингээд яг бархааггүй яг мэддэж байгаа байхгүй тий яалаач бархааггүй бүлтэгдэж нэг үзэн. Тэгээд тэр нь орол гоё. Орох юм бол тонгоох юм бол өсөж аалах шигтэй ялзалчтай байхгүй машинчтай. А тийггүй бол нүдрүүл цохин штэ. Тэгэл инээгээ те. Э яаж байгаа нэг шатлаа. Нүдрүүл нэг цохин да. Тэр нөхрийг бол яаж байгаа юм бэ гэлээ? Тэ. Би за муухай юм. Наа чи муухай юм байна. Гөө зүгээр ер нь одоо цохин ер нь муухай. Наач хүн дэгцэн одоо их нэг чигээр чи ингээ. Болохгүй ээ. Тийм болохгүй. Гөө чи юм явж л хэрэв чамаач юм уу гэдэг төгтөө юм явж бол ингээд эмгчүүл чи яах вэ? За хаяа яарэ.
хэрэггүй. Яавал ингэж тэгээд ингэж явах. Гэтэ тэр нэг боксинг кино байдаг шүү дээ, тэ. Нөгөө их нэртэйгээ хүлэн авалтан дээр ирчээд явж ихт нь нөгөө өрсөлдөгч нь нөгөө өдөөд. Тэгээ өдөөд байсан чинь их нэр нь зүгээр орхичихоо гэд. Наад түвний чинь би идэлжил явла цагийн сайхан байна гэж. Тэгсэн чинь бодволчд шүү дээ. Болчихоо гэдс чинь нөгөө тэн тэгээд эсгүй нөгөө их нэрийгээ дормсоо болохоор. Ер нь бол зодон цохон гэхээр л надад ингээд ингээд муха зүрх айгүй эмзэглэн. Тэгээд зодаач хэлсэн. Юу нь бол тийм нас болох хэрэгтэй. Ялангуяа харин юу нь хэцүү байдг вэхээр их хүн эмхтэн хүнд иймэрхүү юм айгүй муухай гэх юм. Яг л одоо тэг имбакт төрүүлсэн, шаг төрүүлсэн ээж нь хүүхдийн гай нэг зохион зохио муухай юмд оролцоод ирлээ гэхээр сэтгэл санаа нь ямар ах вэ? Ядаж тийм юмнуудыг айгүй. Өөрөө яг их хөксөр зөксөн ихэлж байгаа. Айгүй. Тэгэхээр юу нь бол ялангуяа хүмүүс минь зодон зохион болох юмнаас бүгдээрээ холол. Өөрөө өөрийгөө тийм ээ. Тийм хамгаалдаг байх хэрэгтэй. Нэг тийм юу байхгүй л хит нөө нэг чи яг энэ үлдээрээ бүгдөө ингэж ярих юм бол таах хүү юм. Тийм хүү. Нунж дээр болчих. Харин тийм ээ тийм. Тийм нунж. Уга яг тулхаараа. Үлдэнгүү. Тийм бүх хүмүүс хүний үгээр тийм. Үлдэнгүү. Бас нэг зарим үед нэг адглаад өөрийг нь яхаж юм уу гэрийнхээ яхаад нэг ингэждэг. А ингээл нэмэгтэй өнөөс одоо жишээлбэл ингээл асуудаг ш нэг хаана өн сүлэх дуртай энэ гэдэг тийм. Би үл чамаа угаас мэдчих. Жаа мэдчих бай. Би өрөөс бодог шаар өөр бодчих. А бодог үс юм тийм. Айх дүр тийм болоо яах юм бэ? Шаад өөрөөр бодсон байх шиг байна. Өөрөөр хоёр хоёр ингэ тэгэл гой гой гой. Тэгэхээр чи юу хаана үзэх тартай? Хайртай хүнийхээ юм. Тэ энийг аач. Энийг үссэн газар л унс шүү дээ. Гэрт. Би ч гой. Аа болоо гой. Одоо гарвар тайл хийж байгаа шүү дээ. Натра яга хараад чамаас хасаад байсан. Яасан. Чи энэ насаах хоёрыг төсөөлж. Яс зүгээр хийчих. Зүгээр хариулчих шүү дээ. Гоё шүү дээ. Та нас яг зүгээр хариулчих. Айгуу зүгээр хариу. Одоо яг жооч шүү дээ. Яг зөв ч үстэй нэгсэн шүү дээ. Эмхтэн үс юм эртэн. Ой чи ямаас энэ ч охороос чи эрэхтөний хаан уух дуртай байсан. Тэр чи жи дээр асуулаа гадаас ууш эмхтэнээс асуу. Чи эрэхтэн юм бол биш шүү дээ. Одоо эмхтэнний чи хаан өнцөх дуртай байгуул. Тэр үний юу? За за ер нь ингэ. Үзэж та бүхэн хайртай өөнийхөө хаан өнцөх дуртай бай. Аа уу өөртөө. Тухан дэс хэсэлдэй өөртөө. Тэр бүр тухан дэ. Шарагийн утас гэдэг одоо. Хамрын үзүр дээр. Вэр хамрын үзүр дээр. За 50-50 аав яа. Хамрын үзүр дугсан хоёр үзүр дээр үлээ. Би заримдаа нэг тийм эвгүй байдал ордог шиг ингээл чи ер нь шинэ жилийн янз бүрийн тоглолт моглолт болохоор хүмүүс ингээл за сайн байцгаана уу гэж мэдлэх гээл за нэг талтай өнсөлжил орхингод нөгөө талаа гэдэг. Тийм зурж үнсэлцдэг тэгээд яг оогоос шинжлэр тараад хэрэлцсэн гэхтээ би нэг газар тийм түрүү тэр хэрэлдэв би чигээр тэгээд би хөдлөөд байжсэн чинь хөдлөөч юм байна уу бүр дуун үнэхээр чанга юм лээ бурхан минь цаана нэг штэ бүр питбул явж байгаа байхгүй юу ёстой нэрэ фон фан гэж хөгжим явж байгаа за тийм би хоёр хийхний ор тааралдаад шагаа би үндсний дэлхийд вэ чи идэхгүй да юм ба яг юм ба тооч ирээд хөдлөө зогсож ирлээ шууд ирээд Хөдлөгчнөр өөштэй чи шинжлэр өөсөө ганцхан өөртөө шинжилдэг. Хөдлөсөн. Дуучтууд юм зүйл чинь ороод гараад өдөр 7-8 юм ингээд авчтай. Тэгэл орж ирэх үедээ лагмаа гараад хурд гүйж дараа суглааны дараа үгүй түр явлаа гэх ингээд. Хэвээр. Тэгэл чи үнсний төлөө орч яв. Тэгэл чи тэр хэрийг. Хоороод яв. Хой. За ийм ба ийм. Хураш шүү. Тэр тодорхой хэнийхэн дооч. За за чи нэмэгдээгээр таая. За. За яасан? Чагаа яасан ба амьсгаа. Харин бид хоёр зүсшилцэн. Тэгээ ямар ч хийсэн. Тэгээд би хөөрхнээ хийгээд чадсан. Гарсан. Тэгээд би тэрнээс хаш нэг ч урам дуучин байхгүй. Угаасаа гурван дуучин байсан. Гурвалаа гээд дараалал. Дуулт гэл гисэн ш. Харангал авах гараад хойноос чи шууд гараад чиний яг намайг дуулчихсан чи шууд наахта орж ирээд. Яг дуусан би анхндаа болж отох юм байж суулаад байгаа. А болдоо ямар гараад ямар гараад. Эсвэл нэг анх танил биш ээ. Нэг нэг зүгээр нэг гадуулаад яваад өгсөн. Тэрээс шиш би мухан хоёр цаг ганцаараа байсан. Жирен сүйлүүд нь сахлаа ирэх мод болсон шүү. Аха. Тэр сахлаа ургуулли ер нь яг одоо яг юм мод болж байгаа сахлаа. Доот нь. Дээд нь бол багцаа талаар байна. Тийм үү. Тийм. Энэ зүйл аюул гоор доогоор нь орохгүй. Ер нь сахлаа алах юмсан гэж хүсдэг үү? Тэгэл яг хоол моолн сахал дээр наалцаад байж байгаа хөө те. Сайн Ленадо Ди Кабригийн сүүлийн тэр нэг багатай киноны сахал дээр тогтсон дэр мөснүүдийг харсан. Би үзээгүй л те.
Арайчны сахал махлаа бүр ингэж уруулаад дээрэс нь одоо тэр тэр нөө юу хөлсөн нос ус яаж тогтоодог юм аа гэсэн ч угаасаа бүгдээрээ вах гэсэн юм билэ. Тэр носыг жоохон бид нарыг ачдаг юм аа тогтоо. Тэр юу гэдэг вэ? Вах ингээд манай ч бол вах авах юм чи бид нар чи өргөдөө дараал аяндаа гоочхоор бүр гоочлохгүй гэж байна. Ингээд зогсож байгаа дээр гэж байна. Манай ч бас тэр чи халиуд шүү дээ. Манай ч юм бол яах та ингээд тэгээд ингэж жоод гоочдөг шүү дээ. Тэгээ та тайзан дээр байж байхад бас нүг мөрөдлийн театрыг үзэж байхад бата энэ хоёрын одоо үйлчлэл одоо ингээ хооронд явж байхад шагагийн шүлсэн бүр аяга хөсөрдөг. Тэгээ нөгөө энэ нугасаад аяга хөс. Ялангуяа юу вэ? Хүлээсэн нэг харин яг бүр яг ингээ хажуулаас цаанаас нь сэлбэтний гэрэл өчөөр ингээ бүр ингэж харагддаг. Тэр чинь бас яах вэ нөө? Үстэй хамгийн гол нь тэндээ аягүй үнэмшилтэй. Гэхдээ үнэмшилтэйг нь уучлаа. Аягүй сэтгэлээсээ ажиллаа хийдэг нь аягүй мэддэг. Би зүгээр яаж байгаа юм те шага зүгээр ингээл зүгээр би ингээл гурдах шин төр ингээл ажиллахаар том долоотой ойлгал нэг атаглах юм те. Жохон жохон байж байгаа. Нус сахад яа нэг атаглах юм те. Тэгснээр ингээл уучлаарэ те. Би хоёроос асуусан. Гэхдээ хэрэг хоёрыг ингээл хоёулаа шүлсэн ингээд хийх үүд бүг бүг гэж явж байгаа дуу дуу панк гэж ингээд биш ой дүн тав удаа гэж гадаг байсан. Үтхий лаз мөрөөсөд л бодоагүй. Тэр шинэ жилийн нөгөө уур нуур гараагүй байдгийн болоо яадгийн бол бас яацээ бас болоогүй багт энэ дуусгацсан юм уу гэдэг ойлгох юм алга. За уучлаарай. Яах вэ? Окей, чам таалагдтал би сахал ургуулаад шараа бодвол яах юм бэ? Аа. Айгуу хэрэгтэй. Айгуу хэрэгтэй. Ер нь сахлыг эргэтэй хүмүүс сахлын хүмүүс хүсдэм болов уу гэж бодлоо. 40-өөр дөнгөж байгаад юм аа. Зарим мэрчүүд байдаг. Сахлаа ургуулах гад бүр ингэдэг юм өмнө сонгон сарим мэрчүүд өргөдөг. Айгуу тэгтээ сахлах бай. Би тэгтээ сахлан дус дурт. Миний бордог гоо. Сах ногтон. Ногтон гоо. Ногтон сахт ногтон гоо. Хойш. Хоёр гоо урсо. Гоо. Чи тэр тааж орохгүй. Эмэн хас яхад дус ургуул. Ургуул бол ургуул. Ургуул нөр. Нэр жоохон сахсаад эргэтэн. Байгаль тэр. Орон нэг дүрс хаваад тань шүү. Ямаа. Айгаа. Дүр тав. Энэ хоёрыг жаана. Энэ хоёрыг алцсан шинэ хоёр. Айгуу нэг надаа. Хани юу? Айгуу цаа их нэг тосом ингэдэг чи. Ингүүл тосом ингэдэг тийм. Шаш сууч гэнэ. Гэж ишаар сууч. Хараа нэг дүр тав. Ишгаад. Чи ямар шигтэй ажилт. Ихдээ хүн хайртай эмэгтэйгээсээ сонсохыг хүссэн хамгийн гоё үг юу гэдэг чи мэдхөө? Манай бодлоо уяха юм мэдрэмжээсээ яг сонсохыг хүссэн тэр үгнүүдэл л яг хүсэх бах та. Одоо жишээлбэл би шинэ цамга гаргацсан байхад одоо намайг нэвтрүүлэх төрх юм бол одоо би маш их одоо баярлаж өөрөө өндөж хүндэтгэх. Одоо ер нь бол том хэлээ гараад. Одоо нэг хэрэгтэй үед нь өнгөрсөн жил гарцсан. Тэгээд зүгээр хэрэгтэй одоо зарж байгаа Hyper Records бүх салбараа. Тэгээд шинэ сэдв. Хоёр сэдв бодолч өөр төрхөхгүй. Би зөв нэг цаг үеийн байдлыг олж гээд байгаа шүү дээ. Тэр хариу. Манай хүмүүс төртлөх л та. Найдаг үү. Хариултыг нь хэлээд. Хариу сонсоод л та. Игтэй хүмүүс чинь сонсоод. Сонсоод байна уу? Сонсож байгаа багш. Сонсож байна ахаа. Угаан цаг үеийн олж хөөе. Аа. Манай энэ орлоо сэдвгийн бодолч. Би бас энэ ч аахгүй юу. Энэ бол одоо цаг үеийн мэдрэгөө байдлаа. Гэхдээ сонсч л байсан шүү дээ бид нэр ойлгосон шүү дээ. Үгүй ээ. За дараа нь бичлэг өгөөрэй. Ингээд юм асуу тасаачаад энэ нь харж идэг юм бэ? Энэ хоёр ингээд ярьж байгаа юм. Хоёр төрөд нь дэгүүдийг харж байгаа юм. Манай эхтэй ч тийм мэдрэмж дээр аягүй муу гэж боддог. Аль мэдрэмж? Одоо энэ мэдрэмж. Тийм юм их сонсоод хараад ярилцаад цахаад ийм төсөөлөл гэдэг юу бол? Тийм хүмүүс ярьж байгаа. Ирчүүд гэдэг ч одоо чинь энэ бол ингээд шүрсэн өсчүүд яг юм уу юм уу? Би нэг сүсэн өсчүүлэхгүй бас нэг өөр байд юм. Ох тэр айгаа нас айгаа задгаа явчихсан чамайг тэрийг ярьсаас хаш. Харин уука тийм байсан уу? Магад би тийм юм гэж байна. Садсан болохоор одоо яг хоёроос ингэж гэрэл яв байгаа. Тэгээд ингэж өсрөөд харна л би тийм ярьсан байхгүй. 1000 тэгсэн ч би бол та хоёрыг бол үргэлж дээш нь шидэн. За баярлалаа. Цатарч байгаа чинь гоё өмнөшлтэй гоё те. Харин за би энийг ер нь тийм бодох хэрэгтэй байна. Баярлалаа. Тийм нэг өнөч хин гоё чи гоё дуулд гоё юм гэдэг гоё чи ярьж байна. Жогой чи гоё гэж бодож байна. Жогой жагаагүй. Энэ зүйл нэг их чи чигүүд орчих. Жагаагүй. Арахгүй. Усан зэрэг орчих.
Нүс хатааш. Нав ерөнхийдөө фон тавьчаа. Чамтай бол энэ дэл найрцаа надтай болоод нэг боонор бол чи гүбэ би нэг офш юм байх. Тэр гүбэтэй багтаа жоо юм бол тийм офш орно. Кофе нэмдэг танаа нэмдэг. Нүс кафе оо доомаар л манай охтод бол нэмэл эмхээр л энэ. Заахтай. Гэтэ нэг доор их уу яах вэ? Ирчүүдийг одоо ингэ байрлаасаа болдгүй юм банзалч гэдэг юм уу нэ тим юм ярих юм шага. Тэгээ эмэгтэйчүүдийг бол ингээл гайгүй гэж ярих юм те энэ тим юм. Үгүй баху. Хүн хүн зөвөр яг суур хүмүүжлээс шалтгаалах баг. Заримдаа бас ингэдэм мэлэн штэ эмэгтэй хүүхдийг за ингээд авгүй ч юм уу өсгөхөөр эрэгтэй хүнд хайрлагдахын төлөө ингээд югаач зориулахад бэлэн байдаг гэл те. А гэр бүлийн одоо хүмүүжил хат сайтай одоо эцэг ихтэй эцэг их нь хүүхдүүдээ маш сайн өсгөж одоо тэр бүх юмд нь суралцуулаад нийлдэлтэй байхаар бас гайгүй гэж ярьд юм лээ. Тэгэхээр яг энэ хүн хүнээс л болж байгаа тийм. Гэхдээ дийлэх бас нэг төгс юм байдаг шүү дээ. Одоо жишээлбэл яг эмэгтэй хүн тэгвэл эрэгтэй хүнийг араар нь тавьд юм бол эрэгтэй хүн бол одоо байглаасаа л одоо ингээл явж идэнг ингээл гадагш тулаад явж идэг гэж яриад байгаа шүү дээ. Эмэгтэй хүн ягаад өөр араар нь тавьд юм бол магадгүй тэр хайр халамж дутагдсанаас болоод хин нэгнээс гоё хайрыг ирж явах тэрийг өнгөрөхийг алдахыг хүсгүү болол тийм зүйл хийдэг болов. Ташаа. Ташаа яаж болов шүү дээ. Зүгээр шүү дээ. Би яг тийм биш болохоор сайн мэдгүй шүү. Зүгээр ч үдэт. Тэг тийм үү? Ийм үнчинлэг нагтаад байна. Яагаад ер нь тэгдэм бол эмэгтэйчүүд яагаад ирчүүдийг араар нь тавьд юм бол? Эмэгтэйчүүд ээ. Тэгээд дээр нөхөр нь мэдгүй одоо тэгээд хайр хандлага одоо нөгөө юм уугаад өлгтөө хийж чадахгүй болсоо тэг тийм яад юм бол? Хайр нь хайрмаргүй эмэгтэй хүн чинь байгласаа ер нь эрэгтэй хүн гэдэг юм аль таар хайрлах гэж газраа тий хайр хүн хайрлах гэж эрэгтэй нь хайрлах гэж очлоор сувраа ирчдэг үү энэ хайрлах нь хэлээд ирчээ одоо түрүү нөгөө эмэгтэйгээ ярилцсан шүү дээ за эмэгтэй бол яг та нэг хайр халамж дутагдахаараа л өөр юм хүсэж явж байгаа шүү дээ ойлгомжтой шүү дээ тийм тий ямар элементарны асуулт уучлаарай зүгээр би бодохгүй юу бас ингэж бодоол тий яаж чагаагийн гараа нь тавьчихсан юм бол гэж би бодоол тэр ингэж чагаагийн хайр халамж дутсан байгаа юм байна тийм үү аа за таарын ойлгож байгаа шүү манайхан ойлгож байгаа хаа бодоо гэхдээ нэг олон шалтгаан байна уу импат гэж би одоо яриад байна бодоо байж Яса гэж нэ гэж өгдөг. Гүрэ ханиг өгөөд гэсэн нэ явуулын үгэнд итгэж яагаад хүн байсны яах вэ ч тийм тийм өгөөд. Яагаад чи сүлд нэг аягүй гоё гарсан нэг сонс гоё цээжсэн. Би нэг хэл зүгнүүд аягүй дуртай байдаг. Зарим дөр утаагаад марчдаг. Нэг ийм өгөөлөө. Байхгүй зүйл ихө төлөө шаналж байхаар байгаадаа ханаж бай. Ханаж бай. А гэвч байхгүйгоо байхын төлөө үргэлж хөдөлмөрлөхөө санаж бай. Аа, райхан уу. Гоё бас тийм. Юу хэлцэгнүүд бас яг амьдралдаа нэг мөрдлөө болгоод ирсэн өөр юм шиг байдаг шүү дээ. Тиндээс бол айгүй их амьдралын хүн байга зүйлдэ ханаж бай. Гэвч байхгүй байгаа бол тэрийг олохын төлөө зүтгэж байхад санаж бай. Аа. Зүгээр үү? Тэр юу? Шал хэрэггүй юм ярьч ба. Зүгээр зүгээр. Түрүүлээ ингээ хахаар ингээ лам мам ингээ нэг юм хэлээд байгаа юм. Зүгээр хүмүүс нэг ийм юм хэлдэг болсон байлээ шне. Нэг ингээ зур ийм зургийн тамигууд доор нь хэлсэн үг нэг. Тэр үед нэг эншт мэншт нэг томцоогийн өнөө тэр байдаг. Сүүлээд ингээ хүмүүс зүгээр ингийн уусаа зүгээр тийм зургийг тавьсан байлээ. Нэг хүн байгаа. Тэгээ би нэрээ хэлэхгүй гэх. Нарлуу хэдлүү тэмүүлэн Гэвч чам сүудэр тусахгүй гэдэг нэг хүний зураг ясан чинь миний нэг ихэ татны хүн тэр өөрийгөө л хараад мэдчихэв. Зориуд нэг тийм зургийг тавингуудаа ингэ доор дэтсэн байсан. Вэ би тэгж хилээгөө наад нэг суудлын хүний л хэлсэн. Чи тэгвэл нэг Атал зэрэг зарим нөхөр хамар ясан. Хамар ямар гамгууд авч байна. Тэ? Жинхэнэ шүү гэж үзэж байна. Ориг шүү гэж үзүүлж байгаа юм аа тэ. Бүх юм ориг өстэй тэ. Ориг ориг. Энэ хоёр бие нэг аягүй сонирхол нэг юм. Бодсон. Тэ, өстэй л хэрэгтэй. Аль өстэй ч гэж. Юу өссөй, аль өссөй. Эрүүл хаалтын талаар ер нь хоёр. Наадхны чин талаар одоо сүүлийн үйл бүр аягүй их юмтай болоод байгаа ш мэдээлэлтэй мэлдэ. Эрүүл хаалт талаар. Нилээ асцсан байна өстэй. Нэр туцсан байна тэ. Гол цай цай цай. Шинэ жилдээсээ 10 үдээл асслаа ш. Яаж вэ? Хоол. Давсгүй бол өдөр давсгүй дахины зээж мог брокколи а жоо мог хэлснэг брокколи зүгээр зүгээр аа брокколи Монгол аялалтай гоё айгуу гоё сэсгэж тэгээ жоо гурван жил бодо хэрэглээл тэгэл давсгүй шүү дээ тэгэл нэг 20 тонсон чинь 10 үдээл па
цаан гэж аяа. Тэгээ шинж жил ярьчин. Маа дабл кастом эс тань чинь. Цаана цаано. Аа. Цаана дабл чи нэг ингээд өссөн юм. Яг ингээд цаанаас нь ингээд түрөө түрөө ингээд тэрэг гэж язаач. Нэр одоо тэгээ ийм юм билэ. Турах нь бол яг бай турч болно. Турсны дараа хамгийн гол юм жингээ барих. Зөв хүмүүсийг өөр тавьж ирсэн юм биш үү? Тэгээ хаалаар гурвын буудаа дахиад нэг жиж брокколи. Тэгээ ер нь бол сүүлийн үед бол энэ айгүй дандаа хүмүүсийн асуудаг асуулт болсон юм лээ. Одоо яа юм бэ? Тэр нэг таргал туураа дээр хит туураа дээр гэж намайг ч бодлоо. Тэр өнөө байдлыг хийж байгаа. Турсан чи эргэтэй хүмүүстэй хүртэл зүйрлээ. Тэгээд юу яж байгаа? Тэгээд ярилцсан таард. Би нэг газар нэг жоохон хоол хүнс муутай газар ажилласан. Нэг олон улсын байгууллагын шугамар ажиллаад. Тэгээд тэнцэнэ байж байгаа. Тэгээд хоол хүнс айгүй баг идэд. Тэгэл турцсан шүү. Энд ирчихээр яг нэг шагаагийн хэлээр ходоод нагсчт юм яачтай. Одоо нэг юмхгүй апдейт байхгүй тий. Тэгээ би тийм зөв хоолт мол гэдэг бол би нэгс ойлгохгүй юм уу? Хүснээ идэл сайхан амьдрахгүй бол тэгээ хүснээ идэл хүснээ яраа тэгээ хань тий. Би бол би яг цаашд болтойс яг тэгхүү хүснээ идэл хамаагүй янгууч л. Тэгээ утгагүй тий. Амьдралд чинь юунд ингээд зөв бурууга ялгаад юу идэх яах их яг одоо энэ зонд хүн мэдчих хэрэгтэй. Тэгэхгүй бол өглөө босоод өөхөн тостой хоол идэл өдөр өөхөн тостой орой өөхөн тостой хоол. Би үл мэд. Ойлгож байна. Одоо энэ үед идсэн тэр хоол чинь насны эц дахиад ойлгож байна. Имчид үзүүлэх тэр цаг. Оо би тэр аягаас ойлгоод байна. Юу ч бороо олдог юм багт байгаа. Аяг уулаад тэр. Би ойлгоцсон мэдсэн. Тэгээ нэг сая Америк зүйлүүд юм нэг зүүнэх гэдэг өвчин одоо Монголоор зүүнэх гэдэг өвчин мартавдаг тийм өвчин аягах болж байна. Америкуда одоо 70-аас дээш насныхан маш их тэр өвчнөр өвчж байгаа гэж. Тэр нь өөх тос баг хэрэгслээс болж байгаа юм байна. Тарих тэр өөхнөөс бас тижигчээд юм байна л да. Бас тиймэрхүү байна заа ёо. Самар байхгүй юу? Самрын тосноос тэрийг явж болно. Өнөөдөрс гэдэг бол бид бол өөхтэй юм уу буцаад илэр илэр гэсэн шүү. Биш тэрний оронд самар идэ. За баярлалаа залуусаа. А урилгыг хүлээж авч аюу сайхан чизтгэлээс ярьсан дээр л Nescafe таалагдсан тий. Тий. За ингээд би яасан. Хойлоо минийх руу юу? А ингээд таа шүү. Араа шахаад өгөх юм биш үү? Шин цам. Ямар гоё гараа вэ? Ам дээр шал өөр шүү. Ойг муухай хатаатай тий. Баярлалаа ямар гоё юм бэ тий. 11 сарын 6. Гэт их миний төрсө өдөр. 11 сарын 6-нд би төрсө өдрөөрөө хүмүүсийг баярлуулъя гэж цэгийн хаажилд орсон. Сүр секси. Тийм за баярлалаа. Йоо, машин сонсон. Тэний өмнө өөр бас нэг сэт байсан юм зү. Тийм, I'm in love гэдэг анхны. Энэ хоёр дахь. Одоо дараачихан цомгтой бас гарцсан. Гадгаа түүхэн шиг гарсан байх тий. Харин тий. Энэ байж болч мэдих хамгийн одоо сайн сайхнараа л зургийн бэлдсэн шүү дээ хийжсэн. Oh baby. Oh come on baby. Яа, тэр тас нь шиг аа. Доонууд их гоё. Аа, гоё. Гоё юм. Энд бол гоё. Ийм юм шиг болгоод л өөрөө. Тэгээ хөвчмийн хариулга. Хөвчмийн хариулга нь хийсэн. Хөвчмийн хариулгад энэ Ocean Breeze үсэл гоё гоё. Оо, ингэр гоё. Гоё, ингэр бол гоё. Гоё. Юу ч болж. Хөл гоё. Окад армтэлийн өндрөөс нэр амжилт. Яа. Энэ хэрэгтэй шүү. Ийм ирсэдээс болгоомжлох хэрэгтэй шүү. За яока. Одоо ялгчлаа. Гоё гоё. Тэр дуусахгүй. Дуусгаач. Дууссан шүү. За тэгээд Nescafe дээр баярлалаа. Аа, нэг Samsung-ийн iPad би авсан. Зүгээр тайп гайхуул юм. Тийм гоё. Юу том өөрөөсөө том. Дизайнер хүмүүстэй байгаа. Гэхдээ дизайнер биш ингээ Canon-т чинь Ford Mod бол янзын гоё, дэлгэц гоё. Тэгээд ажил мажил дээр одоо янз янз ихтгэл мэлхэт тавьж хүмүүст юм үзүүлэл бас гоё тийм. Ингээ тол майланд бас харч. Тийм ингээ харч жолно. Интернет бүх юм хурд гоё. Батарей, тавра мэбрэга удаан байрна. Харин Samsung-ийн сүлийн батарейнад үнээр сайн байсан байх. Ингээч жолно. Ингээрэ 4 минуттай, ингээрэ 6 минуттай. Тэгээд зөөр би авсан. Аа за. Тэгээд ихгүй харин авчих мана ахос нэг авчих. Тэгээ зарах уу гэж зарах уу гэж сая мөнгөтэй төрөлд одоо тэ хүмүүсээ. Тэгээ бараш. Аа. Бараш. Бэтгээ. Наач гоё юм байна. Бэтгээ, бэтгээ. Энэ бол гэхдээ бол бас яг хэрэглэг болсоо гоёх тэ. Кинон үү. Автоон баатар хот мод хийж байгаа ингээд юм үзчих тэр гоё шүү дээ. Хайрч штэй. Яхтай хальт. Тэр айгүй бол хэрэглэг бол нэг юм ансгаад үнтэй авсан юм бүр. Жисүс нүсрэ. Үгүй би клата тахстаа гоё яа. Энийг юм бэ? Гоё штэй ингээд галтгаан дээр тавиад ингээд л чи үгүй хэлээ. Тэгээд яах гээд байгаа өгвэй зөвшөөрөхгүй. Онцгийн өрөөндө том үнийн тавьчих аа. Кино кино мөн. Хажуулгаас уудал дээр тавиад
Чад буруу. Айгу буруу гэдэг таамаг тий. Бас ойштой машин болж тажиулсан зов. Тэгээд хүмүүс ерөөсөө бүгдээрээ ингэдэг мэддэг болсон байдаг. Яг гоё, машин гоё, яг гоё. Хам зурагт хараад ингэж юм гэдэг. Одоо энэ тэгвэл ингэх нь штэ. Юу дээлийн бүх салбараар зарж байгаа шээ. Яа, стараа хийж тоосон. Тэгээд та.